Дахиад blind box ичлээ. Энэ болохоор mystery blind box. Гэтэ энэ болохоор миний боснаас хамгийн том заяа. Бүр хамгийн том. Би өмнөх бичлэг дээр болохоор хамгийн жижиг нь байсан шүү дээ. Одоо энэ болохоор бүр хамгийн том заяа. Тэгээд ямар ингээд ер нь бол зүрх заяа. Тэгээд ямар зүрх юм мэддэхгүй. За би болохоор энэ байгаа штэ. Арай энэ нар нар гэж солиорч. Би болохоор штэ энэ ягаа бас энэ тэгээд улаан шар шар харыг хүсэж байгаа. Тэгээд энэ эдээс бусдыг нь ерөөсөө хүсэхгүй байгаа. Бор мор цэнхэр энэ улбар шар мар ногоо могоо би хүсэхгүй байгаа. Амар муухай. За тэгээд задлцгаая. За. Задлаа. Part 2-ээр оруулъя. Hi guys, ингээд part 2 оруулъя гээд яаж шүү дээ. Тэгээд энэ болохоор part 2 нь эхэлж байна. Би part 1 дээр нь болохоор жоохон айгаад ирсэн байна. Тэгээд жоохон минийх муухай задлагдчихлаа. Харахгүй байхыг маш ихээр хийж байна. За муухай би харахгүй шүү, би харахгүй шүү. Карт ханаа. Илүү том их гэж. Аа байж гараа. You got pink гинэ. Вау, яхан гараад ирлээ. Миний хамгийн их сонсон. Яга. Гараад ирлээ. Би тэгэхэд энийг хийхээр бүр амар утсан заяа. Утсан заяа. Энийг хийх гэж ер нь бол нэг амар удаагүй л дээ. Энийг хийх гэж бүр амар утсан. За тэгээд угаасаа надад pink гарч ирэх нь ойлгомжтой. Улаан байсан бол ууг нь илүү гоё байх байсан байх гэж би ууг нь бодсон. Тийм үгүй ямар ч. Миний хүсчихсэн гараад ирлээ. За тэгээд part 2-ус part 2-туслаа баяртай. Би дараа нь зөндөө олон бичлэг оруулж магадгүй шүү за. Bye.